Сурхагтаан гэдэг эмчилгээ хийдэг болсноор олон зуун нэран амьнасыг аварсан юм. За хуучин нэрээрээ их нялхсынхан өнгөрсөн 2 жилээс сурхагтаан гэдэг эмчилгээг дутуу төрсөн багжинтэй нэрэд хийж эхэлсэн юм. Хар үгээр бол дутуу төрсөн нялхсыг цагаан мөгөрсөн хоолоогоор нь нийллэг тариа хийхийг сурхагтаан эмчилгээ гэдэг. Энэхүү тариа хийснээр нэран хөшөнг байсан уушиг уян хатан болдог байна. Ингээд л төвөггүй амьсгалаад ирдэг гэн эмчилгээний буйнаар олон аав ээж шинэ хүний үлгийдэн баяр хөөрөөр дүүрэн гэртээ хайрдаг болжээ. За нийт энэ сөрөгтөн тэмчилгээ бол ерөнхийдөө дутуу нэрэ хүүхдийн эмчилгээ байгаа тийм ээ. Тэгэхээр Монгол улс төрсэн бүх нэрэ хүүхдийн 4% дутуу нэрэ төрдөг. А манай их хүүхдийн эрүүл мэндийн үндсэд бол нэг 8% дутуу төрдөг. Өөрөөр хэлбэл жилдээ бол нэг 1000 хүүхд дутуу төрдөг гэсэн үг. За бид нар бол 2 жилийн өмнөөс л хийж эхэлсэн. Одоо анх хийж эхлэхдээ бол нэг 67% одоо амьдрах чадвартай байгаа. Одоо ч гэсэн мөнгө 67-68% амьдрах чадвартай байгаа. Хамгийн гол нь сөрөгтэн тэмчилгээг бидний хийхдээ анхаарах гол зүйл бол өвчтөний зөв сонгох, цаг хугацаа алдалгүй хийх, хийсний дараа хасаргаагаа зөв зохистой хийх юм чухал байдаг. За одоогоор улсад ганцхан их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд энэхүү эмчилгээг амжилттай хийж байгаа. Инженер жилд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд ойролцоогоор 1000 орчим дутуу нэраа төрдгийн 60 гаруй хувийг эмчилж эдгэж байна гэсэн үг. Зөв заалттай хүүхдийг зөв эмчилж цаашаа дасаргаа сувилгааг нь сайн хийх нь чухал гэдгийг мэрэгжлийн эмч онцолж байсан юм. За ер нь бол дутуу нэраа хүүхд гэдэг маань өөрөө 37 оноос доош тээлтийн настай төрсэн хүүхдийг хэлдэг. За тэгэхээр сөрөгтамт нь өөрөө уушгиг одоо тэлэгдсэн байдалтай байх одоо ийм үйл ажиллагааг хангадаг юм багхгүй. Тэгэхээр бол ерөнхийдөө бол нэг энэ сөрөгтамт тэмчилгээний заалт бол 28-7 оног, зарим улс орнууд 26-7 оноос доош төрсэн дутуу нэраа хүүхдэд хийгсэн заалттай, шууд заалттай. А тэрнээс гадна шууд бус заалтууд бас байдаг. Энэ бол бас амьсгал хэмрэлийн хам шинж, уушгины хатгалгаа, төрлийн хатгалгаа, сунгаар хам шинж гих мэт одоо янз янз өвчнүүд байдаг л та. За энэхүү эмчилгээнд хамгийн түрүүнд нэраа мэрэгжлийн эмч сувилагч хэрэгтэй. За хоёрт шаарлагтай тоног төхөөрөмж мэдээж чухал. За хамгийн эхэнд улсаас хөрөнгө мөнгийг нь шийдэж өгөх ёстой юм байна. Нэг тариа гэхэд 1000 орчим долларын үнэтэй байдаг байна. За ингэж чадвал олон дутуу нэраа амнасыг аврах боломж бүрдэж байна. Цаашид улсаас тоног төхөөрөмжийг нь бэлдээд өгвөл төрөх эмнэлгүүд орон нутгийн бүсийн онцлогооны төвүүд энэхүү эмчилгээ хийж чаддаг болж байгаа. За сайлаа бэлтгэхэр саваа бэлтгэгчээр хэдийгээр энэхүү сурфактант эмчилгээ хийх тоног төхөөрөмж мөнгө нь бэлэн бичгэлээ эмч мэрэгжилтнүүдээ ийхүү бэлтгэж сургаж байгаа юм а. За мэдээллийнхээ төгсгөлд Монгол улсад дутуу нэраа амьсгал дутлын хам шинжээр өвчлөлт ямар байгааг график дээрээс харуулъя. Дутуу төрсөн нэраа өвчлөх магадлал нь за 27 оног хүртэл 88% байдаг бол 37 оног хүртэл 70%-тагаар. За энэхүү амьсгал дутлын хам шинж өвчнөр өвдөх магадлал за 33-7 оног хүртэл тээгдсэн хүүхдэд 50%, 36-7 оног хүртэл 10-20% эрсдэлтэй байдаг байна. За 37 ба түүнээс дээш нь 5-10% тохиолдол ба эрт нэраа нас баралтын 30-50% дангаараа эзэлдэг байгаа юм. Мэдээлэлд анхаарал хандуулсан үзэгч танд баярлалаа.